Мэтгэн оо та бүхэнд энэ үчийн мэндийг хүргэе. Юуны өмнө та бүхнийг энэ бүмбэрийн нэргөө нүргэнд хүрсэнсэнд харамт хамтлагийнхан болон өнөөдөр манай гол хүн Фужигийнхаа өмнөөс та бүхэнд баярласнаа илэрхийлье. Баярлалаа. За, өнөөдөр маш сайхан үйл явдал болж байгаа. Та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Юу гэхээр тэртээ бараг 40 жилийн өмнөөс энэ хүүхэд хоёр хүнтэй байхдаа бөмбөр тоглож өссөн. Тэгээ өнөөдөр одоо харангтайгаа хамт 25 жил бид өнөө хүрлээ. Тэгээ бүрүүлэгчтэй уран бүтээлийнхээ амжилт их өндөр амжилт хүсье. Дээрээс нь бүгд харанг хамтлагийнхан болон харангийн фэнүүд чамд хайртай шүү гэж хэлье. Пүүжэ! Та босно. Бүгдээрээ хайртай шүү. За ингээд бүгдээрээ энэ үлчийг хамтдаа дуулж өнгөрөө. Ингээд чи! I'm
Thank you.
Хоолын сайхан, сайхан бүхнийг Хурцад нэг шинг сонсон бүх тугаа өөрөө сонгосон нэг ясанда өнөөдөр энэ тайцны хаан бол манай Пүүжэ байгаа. Тэгээд энэ саний энэ дуусандаг Пүүжэ маань өөрөө сонгосон. Пүүжэ дээр баг төрөгт нэг дошин дээр өсчөөлээ. Тэгээд энэ дууг сонгохдоо би бодлоо. Алсын тэр гэл баруу манай Пүүжэ өөрийнхөө дуртай зүйл рүү Алсын гэлбан хэмээн зүтгэж өнөөдрийн энэ сайхан нэр алдарт хүрсэн байхаа гэж би Пүүжэгээ бодож байна. Тэг үнэхээр найзаараа
маш их бахархж байна. Тэгээ ер нь бол та бүхэн тоглолт нэр анзаардаг бол бөмбөрийн ард бол маш их олон зүйл болдог. Ганс нэрдэг, тамиг татдаг, ус уудаг. Ер нь болохгүй юмнуудыг л хийдэг хүн дээ. Ер нь бол. Тэгтээ энэ жижигхэн биенээс асар их энерг ялгардаг. Тэгээд бүгдээ бас баярлаа. Чамд өнөөдөр баярлаа. Пуче! Пуче! А, бүгдээрээ баярлаа. За одоо дараагийн дуу бол цөмөрөө хааш явсан. Цөмөрөө эргэж уулзъя. Орчлон эргэжээдэг. Тийм учраас эргэх учрал гэж энэ дуугаа цөмөрөө дуулъя. Just
салж залуучуудаа нийлж ийм зүйлийг хийсэн байна.
Эний хэдэн оноос нөгөө нэг ийм бөмбөрийн зохилтоор тэр тэргүй та тэр тэргүй та гэдэг бөмбөр гарч бөмбөрийн зохилт гарч ирсэн байхгүй юу? Тэгээ бүжэ өнөөдөр энэ тоглолтондөө орж исэн. Тэгтэр би тэр тэргүй чи тэр тэргүй бүжэ тэр тэргүй чи тэр тэргүй бүжэ тэр тэргүй чи тэр тэргүй бүжэ бүгдээрээ тэр тэргүй чи тэр тэргүй бүжэ тэр тэргүй чи тэр тэргүй бүжэ. Тэргүй чи тэр тэргүй бүжэ. Манай бүжэгийн шавнар хөдөж явна уу? Let's go.
Ширээний атман ууха Өнгөр шатуна Өгтөөцөн бүгүүдэ Номаадэ Номаадэ Шиггүүн бүйгэн атанна Номаадэ Номаадэ Ховоған атанна майдон сүла газраас бууда. Бүжигач. Бөмбөрч, ирээдүйн бөмбөрч. Охин нь бай. Ээж нь гарч ирсэн. 3 настай, 2 настай. Ээж нь баяр хүргэе.
бидний дотроос одоо хоёр хүн ээж үлдсэн. Манай Пүүжигийн ээж, манай Тавгагийн ээж. Тийм учраас Харангийн ээж гэж хэлж болно. Тавга. Манай Пүүж яагаад томоотой хүн дууг сонгож авсан бэ гэхээр бас л өөр энэ дууг сонгож авсан. 1989 онд Харангийн анхны концертэнд бид бүхэн улс төрийн хүн суртлангууд мөн байгаль орчны сүйтгэж байгаа мөн нийгмийн хомсдол зэрэг маш олон зүйлүүдийг дуулж байсан. Тэгэхээр энэ дууг манай Пүүж сонгож өөрийнхөө сайн бүмбэрийн үзэлбэрт тэр хийсэн байгаа. Тэгээд энэ бөмбөрийн үзүүлбэрийг техникийг хийхэд манай Пүүжигийн өөрийнх нь техникийн ухааны бас энд их тосолсон. Тэгээд энэ саяны энэ техникийг хийж өгсөн залуучуудаа маш их баярлаа. Ягаад гэвэл Монголд бол өөрснөө ухаанаараа юм хийдэг. Манайхан тарлибус хийсэн. А Пүүж бол эргэдэг тарлибус хийлээ. Бараг эргэдэг Пүүж. Баярлалаа. Баярлалаа чумараа. Маш богино. Sing my smile so much more. Mother, I want some to reach you. Москва, день бора,
хэлж хамаа хэрлэж өндөвөл баа Москвагийн бороо зүрхэн дуйка Аксаж дэмжиж маш олон компаниуд хамтарч ажилласан. Тэгээд бидний багасаа идэж өссөн сайхан далхч ихэр боовыг хийдэг далхч чиглэл компанийхаа хамт олонд маш их баярлалаа. Яагаад гэвэл энэ сайхан бөмбөрийг тэр хүмүүс Пүжигийн маань уран бүтээлийн тоглолтод бэлэг болгож барьсан юм аа. Баярлалаа. За мөн мөн 108 айдар гэдэг компани байна, маш их баярлаа. G-Mobile, маш их баярлаа. А тийм, Мэргэн компанийнд бас их баярлаа. Тэгээд мэдээж Баянгол. Тэр, а? Юм ярихгүй, бүжи ардаас өглөөд байх яасан. Эсвэл чи ярих уу, би ярих уу? За ингээд туссан бүх хүмүүст баярлалаа. Ялангуяа талх чигрийнхэнд би хэлсэн бид нэр багасаа эдэж өссөн дахин сайхан талхыгэрээ а та бүхэн ард түмний гэдсэн талх хийсэн бол бид нэр ард түмний тарихинд хөгжим хийе. За ингээд Пүжигийнхаа гэр бүл отхон тоёо гэж үсэхгүй байгаа. Олон жил Пүжиг төшиж, олон жил Пүжиг янз бүрийн юмнес аварж исэн юм үсэхгүй. Яагаад гэж Пүжи жоохон дотор муутай. Тэгээд одоо тийм юм идчихгүй, ийм юм идчихгүй гээд хөдөө баригаад явхад дандаа одоо гадаа дотоод явхад бид нэр цагтаг. Тэгээд сая хүртэл явхад кофе ууж болохгүй шүү. Тэгээд бид нэр Өвөр Монголын 5-6 хотуудаар тоглосон. Тэгээд кофений одоо харгалцчихсан бид дөрв байсан. Тэгээд Пүжи хаяа хаяа уусан шүү отхоо. Тэгээд чам зориулж энэ догт зориулъя. Ursäkig wie mit
century. Hiding, sitting, jamda, shoot, jamda. Hiding, sitting, I'm gonna make you mine.
Пуче. Пуче. А мана сайн бид нэг хөгжимч байсан. Дандаа ард тоглох хөгжимч нь л тэ. Тэгээд нэг өдөр уурлаад та нар дандаа ингээд урд гараад та нар дандаа дуулах юм. Би ерөөсө харагдахгүй ингээд. За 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 чи урагшаа гаргаад ганцаар гин ингээд төгөл төр хуртай гараа тоглоочсон энэ урд. Эвгүй харагдана л та. Тэгээд энэ удаа хүүжээ бас одоо би одоо 38 жил та нарын ард одоо нуугдлаа одоо. Би урагшаа гармаар байна гэдэг. Тэгээд сая урагшаа гарах гарахтаа бүр тэнгэрт гарсныг та бүхэн харж байгаа байхаа. За одоо ингээд харангийн бид нар харангийн 25 жилээс гадна маш олон жил нөхөрлсөн. Бараг 40 жил бид бас нөхөрлөө. Тэгээд нөхөрлийн дуулал болж тогийг манд туулъя. Ирчи.
санжээ. Багт оргийн санжээ нөө. Одоо бид бүгдээрээ харангийн ирчүү. Одоо. Маш их суугаад үнэг тогтоо. Нарийн дунда ориго согтоо. Амьдрэх шишээ гатан бас. Айда чамсуу нэг батна.
хөнгөгөө байгаа ч удаан гол хатны сайхны мөрөөдөж бүх хүс байгаа нүсө чинь баггүй эй маш сууран Кофе уухгүй шүү. Мен 1980 онд төрөний чамдаа дуулах дуун дээр отгоо зориулж дуулсан дуу манай одоо соёмын шуулгаас дөрөв хүн яг зэрэг хүүхдтэй уулзсан. Тэгээд одоо манай манлагийн Бовко Пүчигийн уугна манай оюуна мөнхний минь халиуна гэ дөрөв хүүхдүүдийг их орондоо билег болгосон.
өнөөдрийн энэ концертыг Ony Dot Production захиан байгуулж байгаа. Онон Бат бол Харангийн 20 жил ер нь Харангийн гэсэн тодголтой бүх зүйлүүдийг хийсэн. Монголд хамгийн цөөхөн клиптэй хамтлаг бол Харанг. Тэгээ хамгийн анхны Шивнэ, Манан дурлал биш. Юу ч хэлээр хитгэн клип байгаа. Тэрийг манай Онон Бат хийсэн. Тэгээ одоо би юу гэж хэлэх гэж байна гэхдээ артны дэргэдэх уйл шаналжээ гэж.
Атны дээр идэх гуйл жоохон шаналсаа. Бүжээ. Амсаад ич. 25 жил яа. Өнөөдөр бид бүгдийг бас та бүхнийг өөрийнхөө гайхамшигтай мандал авьяас монитор мандал бөмбөр бөмбөрийн эдг гайхамшигтайг үзүүлсэн бүжээлээ уран бүтээлтэн амжилт амьдралд нь хамгийн сайн сайхныг хүсэн өрөөгөө харангийн андууд нь цагаан хатгийг өчөхөөл зүйлтэй өргөё. Энэ дотор дахиад нэг бөмбөр байна шүү. За одоо манай дахиад чихнийх нь байж байгаа бид дахиад дөрвөн бөмбөр авах юм шиг байна шүү. Саяын өгсөн бөмбөгөө шүү. Бид нэг тоо суудалд тоглосон байш. За өнөөдрийн тоо маш их гоё болж байна. Энд цугласан хүмүүс би хувьдаа маш их хацтай байна гэж бодож байна. Үзээгүй хүмүүс жоохон тэмхэн байх гэж бодож байгаа шүү. Яг нээнөгөө хэлэхэд бүжээ энэ тоглолтыг бэлдэх гэж бүр өвөр Монголд 5 сарын сүүлээс хойш сэтгэлэн догдолж явж байсан. Тэгэхээр энэ тоглолт хийх нойр хоолгүй манай бүжээ зүтгсэн. Одоо бараг дийн дуу явж байгаа шүү. Гэхдээ та бүхний алга дашлтанд манай бүжээ сайн сэргэцэн байгаа нь мэдгэж байна. За энэ бүгд дөрвөн өдрөн we'll be right back.
1990 онд Монгол хамгийн анхны рок попын наадам гэх юм уу, уралдаанч гэх юм уу, тийм юм болж исэн. Түүгээр манай бүжээ хамгийн шилдэг хүмүүснээр тодорж исэн нэгэн хөгжмийг та бүхэндээ сонирхолё.
Баярлаа. Уцаа бэлгэлсэнд баярлаа. Тэгээд та бүхний бүгдээрээ уцаа асахыг хүсэж байна. Бүгдээрээ асаагараа. Хүсэж байна. За, одоо төгж байгааг харж байна. Одоо төгж байгааг харж байна. Бүгдээрээ. Заримд нь байхгүй мөн таа, тий. За, ингээд бүгдээрээ хардаа гоё. За, ягаад. За, тий. Бүгдээрээ босъё. Бүгдээрээ босъё. Гэрлээ ав, гэрлээ ав, гэрлээ ав. За, бүгдээрээ уцаа. Бүгдээрээ уцаа. Ягаад уцаа асаасны асаа гэсний учир бол оо минийх онцсон юм шиг. Уцаа асаа гэсний учир бол гадаадд маш олон бидний ахын дүүс, элгэн салбар монголчууд байгаа. Сая торгуудад очи тоглоход алаг махны юм тасархаа атан ясны минь хэлтэрхий дээгүр үүлэн хэлхээтэй, даагаар үнсэн хэлхээтэй ах дүүс минь гэж биднийг угтаж авсан. Тийм учраас алсын суугаа монголчуудыг сүмээрээ Монголдоо ир. Энэ эдийн засгийн үнэлтийг сэргээ, босох, сайхан амьдрахыг гэж өрөөлээ. Босцгоо. Thank you.
Өнөөдөр бол чиний үдэр. Өнөөдөр бол чи босс. Тийм учраас 1993 Майра концертэнд бид нэг биш. Майра концертэнд нэгэн дуу хийсэн. Энэ дууг харангийн гэр бүлийнхэндээ зориулъя. Тэгээд манайх бас ам бүл нэгээр нэмэгдсэн. Аавын алаг бөмбөлийн ээжийн хөрхөн юу вэ? Тавга. Аавын алаг үр ээжийн хүлэг үр. Харангийн. Харангийн хурдан хүлэг гэсэн. Тэг. Харангийн хурдан хүлэг нэгээр нэмэгцэн. Тэгээд эхнэрүүдээ. Эхнэрүүдээ энэ сүгсэн бүх өсгөрчүүд энэ дуугаа зориулъя. Монголын өсгөлсөн сарангой намайг төрүүлсэн гэж хэлж. Awesome.
За бүгд яг чи гоё билег өрсөн байна уу? Юу гэнэ? Сонсохгүй бай. Би та нарыг алгаж байгаа юм биш үү? Одоо тэгвэл цөмөрөө та нар бүгд яг та бүжгэж үзүүл. Тэгв үү? Бүгдээрээ басъя. Disco!
дээшээ. Бүгдэр дээшээ. Дээшээ амтри. Дээшээ. Тэгсэн чи ухнаа дараа гаднаас орж ирээд наадхан чи хассан болвол туслаг гаргаж шиг гэсэн. Одоо тэр дууг дуулъя. Цөмөр гоё биелгээ хийш. Thank you.
болон хотой хатардан тэмүүд хидид хайрана зур хайрыг жава нар согорла цоныг гэж хордолон хат сэнэрна цоныг гэж хор абудэр ирсэн болон бидний гарч ирсэн нэгэн байгууллага. Монгол улсын үлгэршээ өлөөвөр найр хөгжим. Thank you.
ингээд бүр жаа чамдаа Монголын рок попын хамт олон бүгдээрээ баярлдаг. Ягдгүй чи бол анхдагч нь байсан. Чи бол бөмбөрийн техникийн анхны багш байсан. Багш байхаар ч болно. Харангийнхан чамдаа маш хайртай. Үлгэр чи үлэр нэ л өгсөн чиний. Оо. Чен. Агаад игнэсэн юм. Агаад игнэсэн юм хаш. Пүчэ. Чи дэггүй хөгч. За ингээд цөмөрө бид нэр өнөөдөр хаана амьдарч байгаа, хаана ажиллаж байгаа, хиний гэрээслийг биелүүлж байгаа гэлээ. Бид нэр яаж амьдарч байна, бид нэр яаж удирдах вэ? Тэр дээлт хүмүүс бид нэр сонсоосоо хэмээ энэ дуу тавхантай төлөвлөе. Thank you.
Сергей Долочкин ансамбль. Пуча! Ахлишкин радуйся. Үчэг бол харагдгийг хүндсгэсэн та бүхэн бүгдээрээ баярлаа. Аз жаргал, эрүүл мэндийн хамгийн сайн сайхан бүхнийг та бүхэндээ хүсье. Бүгдээрээ хайртай.